Байцхан өнөөдөр би та бүхэндээ хурангуйлтын ёдлог төслийн 10 дугаар хичээл рүү уулзж байгаадаа баяртай байна. За энэ хүү 10 дугаар хичээл бол бурхны талаарх доктрин гэдэг 6 зурвал хичээл юм байна. 3 дахь хичээл нь байна. За өмнөх хичээлдэр бид бурхны хүмүүнтэй хуваалцаагүй зөвхөн бурханд л байдаг чанарын талаар үзсэн бол өнөөдрийн хичээлэр бурхны хүмүүнтэй хуваалцдаг чанаруудын талаар бид үзэх байна. За бурхан өөрөө дүр төрхөр хүмүүсийг бүтээсэн гэж Библиэд хэлсэн. Өөрөвлөх юм бол бурхан өөрт байдаг чанаруудаасаа өөрхөө хүмүүст хуваалцахдаа тэр чанаруудаар дамжуулан бурханыг таньж мэдэх, бурхантай илүү адилхан болох ийм боломжтой байдаг. За өнөөдөр тэдгээр чанаруудаас бид заримыг нь үзэх болно. За миний дэлгэцийн хажууд Библийн ишлүүд гарна. Эдгээр Библийн ишлүүдийг та бүхэн уншиж энэ хүү хичээлийг сонсох юм бол илүү ойлгомжтой болох болно. За би Библийн эшлүүдийг уншъя. Гитлэл 34-ийн 6-аас 7, 2-р Самуэлийн 7-р бүлгийн 18-аас 29, 1-р Хаад 8-р бүлгийн 22-оос 30, 1-р Шастрын 16-р бүлгийн 8-аас 36, Дуулал 89-р бүлгийн 1-ээс 8, Дуулал 103-р бүлгийн 6-аас 14, Дуулал 139-р бүлгийн 1-6, Ром 11-р бүлгийн 33-аас 36, Эфесийн 1:11, 1-р Тимот 1:17. За эдгээр Библийн ишлүүдийг та бүхэн тэмдэглэж аваад Библийг уншаарай. Тэгээд хичээлээ сонсох юм бол танд илүү ойлгомжтой болох болно. За Бурхан өөрийн зарим чанаруудаасаа хүмүүстэй хуваалцах талаар бид өнөөдөр үзнэ. За Библиэлдэр Бурхны дүр төрхөөр хүмүүс бүтээгдсэн гэдэг ийм ойлголт явдаг. Өөртөө ижил дүр төрхөөр бүтээсэн хүмүүстэйгээ Бурхан харьцахдаа тэдгээр одоо зан чанаруудыг хүмүүсийн дотор тийм ээ одоо төгөлдршүүлэхийг бол төлөвшүүлэхийг Бурхан хүсдэг. Өөрөөр хэлэх юм бол бид одоо Бурхны бидэнд өгсөн зан чанаруудыг бид одоо төлөвшүүлж төгөлдршүүлж тэдгээр зан чанарыг өөр юм болгосноор бид бурхан бол болохгүй харин бид бурханлаг болох байгаа. Өөрөөр хэлэх юм бол бурхныг алдаршуулах тэр зан чанартай одоо тийм хүмүүс болно гэсэн. За бурхан хүмүүстэй ямар зан чанараа хуваалцсан талаар би цөөхөн гэдгийг бол дурдъя. За жишээлбэл бурхан бидэнтэй мэдлэг, мэрэгүү ухаан, үнэн байх, итгэл даах, хайрлах, сайныг эрхэмлэх, нэгүүлсэх, өршөөх, төвчээртэй байх, ариуныг эрхэмлэх, хардах, хилэгнэх, шударгасыг шаардах, хүчтэй байх гэх мэтлэнгээр эдгээр чанаруудыг бол хуваалцсан. Зөвхөн энэ байгаа чанарууд бол зөвхөн одоо бидэнтэй хуваалцсан олон чанаруудын зөвхөн нэг нь байна. За жишээ болгож мэдлэг гэдэг одоо бурханд байдаг одоо чанарыг, мөн чанарыг бидэнтэй хуваалцсныг би жоон тайлбарлая. Жишээлбэл бурхан бол бүхнийг мэдгч, бурхан мэдхгүй зүйл гэж байхгүй, бурхан өөрийгөө бүрэн кимбэ гэдгийг мэднэ, бурхан өнгөрсөн үйл явдлыг өнөөдөр юм шиг мэднэ, тодхон сана, бурхан өнөөдрийн үйл явдлыг минут, секунд, доллар нь тийм ээ, бурхан бүгднийг мэднэ, бурхан ирээдүйг ч гэсэн бүрэн одоо мэддэг ийм бурхан байна. Тэгэхээр бурхан энэ мэдлэг гэдэг чанараа хүмүүстэй хуваалцсанараа, бүхнийг мэддэг гэдэг чанараа хүмүүстэй хуваалцсанараа хүмүүсийн дотор мэдэх, сурах хүсэл эрмэлзлийг бол бий болгосон. Өөрөөр хэлбэл амьтад хүн одоо тэр амьтдыг одоо сургахаас нааш амьтад бол сургуультай болохгүй. А амьтад бол бурхнаас өгөгдсөн тэр төрлөгцөн сонгоор л амьдардаг. А гэхдээ тэд тэнэг гэсэн үг биш. Амьтад бас ухаантай. А гэхдээ хүний дайтай тийм ээ одоо оюун ухаан, шинжлэх ухаан, сансар огторгүй тийм ээ одоо нано технологи гих мэтлэнгээр хүн шиг тийм одоо нарийн одоо зүйлийг судалж мэдхийн төлөө тэмүүлэхгүй гэсэн. Тэгэхээр ирээдүйн талаарх жишээлбэл одоо мэдлэгийг хүмүүс бол хоёр янзаар болоод мэдхийг хүсдэг тийм ээ. Нэг нь шинжлэх ухааны аргаар тийм ээ ирээдүйд одоо дэлхийн ертөнцийн юу болох вэ, байгаль цагаар юу болох вэ, хүний амьдрал, хүнсний хомсдол, орчлон ертөнцийн одоо энэ бүх одоо гариг гэрхс юу болох вэ гэдэг зүйлийг хүмүүс бол ингэж шинжлэх ухааны аргаар мэдхийг хүсдэг. А нөгөө төх арга нь болох теэр янз бүрийн шашны сүнслэг арга замаар тийм ээ зүуд мэрэг төлөг одоо янз бүрийн үзмэрч ч юм уу тийм ээ янз бүрийн ирээдүйг нь хэлж өгдөг тэр мэдлэгтэй хүмүүс рүү хүмүүс ханддаг. Гэтэл үнэндээ бид
Есүс гэж бид одоо ирээдүг бидний ирээдүг хэн мэддэг вэ? Бурхан мэддэг учраас бид ирээдүгэ бурханд даатгаж тийм ээ бид зүгээр сохроор бурханд даахгүйш өөрсдөө зүгээр хүний оюухан тийм ээ одоо урьдчилан харж байгаа төсөөлж байгаа тэр төсөөлөөр төсөөлнө гэхдээ бурханд тэр ирээдүгэ даатгаж амьдарч байдаг. 1-р Иохны 5-3 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлийн сүүл хэсэгт бурхан бүхнийг мэддэг гэсэн хэсэг байгаа. За би хэд хэдэн ишлүүдийг уншиж өгье. Тэгээд эдгээр ишлүүдийг та бүхэн бичиж аваад унших юм бол бурхан бол бүхнийг мэддэг гэсэн энэ мэдлэгийг бурхан бидэнд бас өгсөн. Өөрөөр хэлбэл бурхан бидний одоо тэнэг мунхаг одоо зүн сунгаараа амьддаг амьтчиг биш. Харин бүхнийг мэдэж судалж тийм ээ одоо баримттай одоо зүйлд итгэж явахыг бол хүсэж байна. За 1-р Коринт 2-р бүлгийн 10-11 Дуулал 9-р бүлгийн 4, Еврей 4-р бүлгийн 13, Исая 43-р бүлгийн 8-аас 9, Исая 46-р бүлгийн 9-оос 10, Йов номын 28-ын 24, 1-р Самуэль 23-ын 11-ээс 13, Матай 11-ын 21-ээс 23. За эдгээр ишлүүдийг унших юм бол Бурхан бүхнийг мэддэг. Тэр Бурхан бидэнд бас мэдлэгээ бидэнтэй хуваалцсан юм а. Мэдээж бид бүхнийг мэдчих чадахгүй ч гэсэн бид одоо ямар ч үйсэн өөрсдөө ойлгож чадах хэмжээгээр мэрэг ухааныг одоо мэдлэгийг олж авдаг. За жишээлбэл Бурхан бидэнтэй мэрэгэн ухааны хуваалцсан гэж би дөрөнд дурдсан. За Бурханаас өөр хэн мэрэгэн юм бэ гэдэг асуулт гарч ирнэ. Тэгэхээр Ром 16-гийн 20-р ишлэлдэр цорын ганц мэрэгэн Бурханд гэж болов хэлсэн байдаг. Тэгэхээр Бурхан тэр өөрийнхөө мэрэгэн ухаанаар тийм ээ одоо үнэхээр оновчтой байдлаа тэр орчлын ертөнцийн тэр түүн доторх бүхий л ан амьтан загас жараха жигүүртэн байгаль эколог бүх тэр систем од гаргасын систем энэ бүх зүйлийг бурхан мэрэгэн ухаанаараа болов бүгдийг шийдсэн. За нөгөө талаар бурхан биднийг аврахын тулд тийм ээ авралын төлөвлөгөөг гаргахтаа гүйцэтгэхдээ бас өөрийн чулуунаа дамжуулан бурхан мэрэгэн ухаанаа болов өгсөн байдаг. За библийн хэд хэдэн ишлүүдийг би та бүхэнд хэлье. Тэгээ та бүхэн үнийг тэмдэглэж аваад уншаарай. За дуудлал 104-ийн 24, сургаал үг номын 8-ийн 12, сургаал үг номын 8-ийн 22-оос 32, 1-р Коринт 1-р бүлгийн 18-аас 31, Эфесийн 3-р бүлгийн 7-оос 11, Ром 8-ийн 28. За бурхан бидний мэрэгүү ханаа болов хайрладаг тийм ээ. Тийм учраас Яаков нэгийн одоо тав дээр хин нэгэн хүн одоо мэрэгүү ханаар дутх юм бол бүх хүнд өгөөмрөөр буруу шалгуугаар өгч бурхнаас гуйг тэгээд түнд өгөгдөх болно гэж бол хэлсэн. Өөрөөр хэлбэл бурхны мэрэгүү ханыг бид төлөөж авахуд амьдралаа авч явах мэрэгүү хаан, санхүүгээ авч явах мэрэгүү хаан, эцэг байх мэрэгүү хаан, ээж байх мэрэгэн ухаан, бизнесмен байх мэрэгүү хаан энэ амьдралыг эсвэл энэ одоо удирдах байгаа байгууллага эсвэл удирдах байгаа бүхий л одоо зүйлийн мэрэгэн ухаанаар зал чиглүүлэх энэ одоо ухааныг бурхан бидэнд өгдөө юм аа. Өөрөөр хэлэх юм бол мунхаг байх уу, мэрэгэн байх уу гэдэг одоо сонголтыг бурхан бидэнд өгсөн. Тэгээ бид хүн болон мэдээж мэрэгэн байхыг хүсдэг учраас бурханаас одоо тэр мэрэгэн ухааныг бид хүлээж авдаг. Үй үеийн мэрэгдүүд бол үнэхээр энэ бурханы тэр мэрэгэн ухааныг бол эргэн хайж янз бүрийн философ, янз бүрийн одоо ном зохиол, янз бүрийн яруу найраг, янз бүрийн одоо зүйлийг бүтээсэн байдаг. Тэгээ тэр бүх зүйлүүд дотор бол хүмүүний олж авсан тэр мэрэгүү ухааныг шингээж дараагийн үеийнхэндээ өвлүүлэх ийм одоо зүйлийг хийсэн байдаг. Төрөн жигсаалтын дунд нэг хардах гэдэг одоо үг гарч ирэх үед та нарын зарим нь яг энийг ямар утгаар ойлгох хэрэгтэй юм бэ гэдэг зүйлийг дотор чинь төрсэн байх. За би энэ хардах гэдэг одоо бурхны өөрийнх нь одоо мөн чанарыг библийн ишлэлээр тайлбарлах гэж оролдъё. За гитлэл 20-р бүлгийн 5-р ишлэл дээр ингэж хэлсэн. Тэдэнд чи бүү мөрөг, бүү үйлчэл учрам чиний бурхан эзэн хартай бурхан бөгөөд намайг үзэн ядагчдын хувьд эцгүүдийнх нь хилэнцгийн шийдгэлийг 3-4 дахь үеийн хүүхдүүдэд нь хүртэл би буулгадаг гэж хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол шүтэн бүү шүт гэдэг бурхны 10 тушаалын нэгийг Бурхан дурдахтай би бол хартай бурхан гэж бод хэлсэн байна. Өөрөөр хэлэх юм бол гитлэл 34:14 дээр чи өөр ямар ч бурханд мөрөгж болохгүй учраас хардагч нэртэй эзэн хартай бурхан билээ гэсэн. Есүс тэтгэж хүмүүсийн хувьд өөр шашныг хольж болдоггүй.
Тийм ээ. Өө айд бүх шашин адилхан, одоо буддач адилхан, исламч адилхан, Есүсч адилхан гэдэг ингээд бүгднийг нь хайлж болохгүй. Өөрөөр хэлбэл өглөө нь халелуя гэчихэд оройн умааны биднийхэн байж болохгүй. Эсвэл өдөр Библийг уншин гутлаа оройн зурхаан тийм ээ одоо янз янзын одоо зурхаан тийм номууд уншиж болдоггүй. Яагаад гэвэл бидний бурхан хартай. Бидний бурхан бол зөвхөн өөрт нь л үнж байхыг болов хүсдэг. Яагаад гэвэл түүнээс өөр жинхэнэ бурхан гэж байхгүй гэж Библийн бурхан болов тунхаглад юм аа. За өөрийн одоо бурхныг шүтээнээр хүний одоо гарын бүтээл, хүний урлагийн бүтээлээс одоо бий болсон тэр зүйлийг бурханчлан шүтснээр тэр хүмүүсийн одоо үр удамд өөрт нь гэсэн гай одоо шийтгэл ирдэг учраас бурхан болов та нар тийм гай бити унаасаа гэсэндэ тэдний бол тийм буруу зам руу явчихгүй гэж бурхан хартай гэж бол хэлсэн байдаг. За 2-р Коринтын 11-р бүлгийн 1-с 4-р эшлэлдэр ингэж хэлсэн: "Өчүүхэн мунхаглалыг минь та нар төвчээрээ. Намайг та нар төвчдөг шүү дээ. Бурхны хардалтаар би та нарыг хардаж байна. Учир нь би та нарыг Христийн өмнө ариун онгон охин мэд аваачих гэж ганц нөхөртөө сүү тавиулсан. Могоо Заляра Ева мэхэлсэн шигээ Христ дор цэвэр игэл байдлаас чинь та нарын санаа бодлыг төөрүүлчихвээ гэхээс би харин айж байна. Харин учир нь хэрв хэн нэгэн очиод бидний тунхагласнаас өөр Есүсийг тунхаглахад эсвэл хүлээн авсан хэн нэгнээсээ та нар өөр сүнсийг хүлээн авахад эсвэл хүлээн авсан хэн нэгнийхээ өөр сайн мэдээг та нар хангалттай хэн нэгний сайн мэдээг та нар хангалттай төвчтэй гэж үлээсэн. Өөрөөр хэлбэл янз бүрийн буруу Христийг, хуурамч Христийг, хуурамч одоо сайн мэдээг, хуурамч одоо сүнсийг та нарт одоо хэн нэгэн хүн мэхэлж та нарыг тим замд оруулахыг гэхээс одоо Илч Паул бол өөрийнхөө дагалдагчдыг бол хардж тийм ээ тэгж явахгүй гэж бол хардж байдгаа гэдэг бол хэлсэн байдаг. Тэгэхээр гаж буруу сургаал руу бити яваасаа гэсэндэ багш хүн өөрийнхөө шавийг одоо сэрэмжлүүлдэгтэй адилхан бурхан ч гэсэн өөрийнхөө хүмүүсийг буруу зам руу бити яваасаа гэсэндэ сэрэмжлүүлэн хардж байдаг юма гэдэг зүйлийг хэлсэн. Тэгэхээр хүний хувьд жишээлбэл одоо хардах эрх гэдэг зүйлийн тухай их ярьдаг. Гэтэл Библиэл дээр бол юу гэж хэлдэг вэ гэхээр 6-р үгсийн 23-ын 7-р эшлэлээр хүн наана байдаг шиг цаана байдаггүй гэж бол хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол хүмүүс тийм ээ би чамд хайртай учраас хардж гин гэдэг ч юм уу. Би одоо хардах хэрэгтэй тийм ээ. Тэгээд чамайг шалгуулна гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар хүмүүс өөрийгөө батлах гэж, өөрийнхөө эрхшээл байлгах гэж тухайн хүнийг бол ингэж бол ханддаг. А тэгтэл Библийн бурхан бол өөрийнхөө эрхшээл байлгах гэж биш. Хэрвээ чи зөв замаар явах юм бол чамд л сайн. Буруу замаар явах юм бол чамд л муу юм болно. Тийм учраас чамд л муу юм болохгүй тул би чамайг сэрэмжлүүлж байгаа юм шүү гэдэг өөрөөр хэлбэл жинхэнэ хайр оруулж байгаа. Мэдээж хүмүүс бурхнаас бол явангууд л бурхан хойноос нь хараа зөвхөхгүй. А гэхдээ бурхан тэднийг тийм ээ зүгээр л би чамд анхааруулсан шүү. Хожим нь чи өөрөө хариуцлагатай шүү гэдгийг бурхан бол хэлдэг. За дүгнэлтээр хэлэхэд бол бурхан бидэнтэй хуваалцсан эдгээр чанаруудаар би төлөвшөх ёстой гэж хэлсэн. За эдгээр чанарууд гэдгийг би та бүхэн дахиад хэле. Мэдлэг, мэрэгөө ухаан, үнэн байх, итгэл даах, хайрлах, сайныг эрхэмлэх, нэгүүлсэх, өршөөх, төвчээртэй байх, ариуныг эрхэмлэх, хардах, хилэгнэх, шударгасыг шаардах, хүчтэй байх. Бурхан энэ бүгдийг бидэнд байгаасаа гэж хүсдэг. Тийм учраас энэ чанаруудаар бидэнтэй хуваалцсан. Бид эдгээр чанаруудыг төвлөрсүүлж, төлөвшүүлж, өөрийн болгож Бурхныг бол алдаршуулж амьдрах ёстой. Тэгээ Матай 5-ын 16 дугаар эшлэгийг уншия. Хүмүүс та нарын сайн үйлсийг хараад Тэнгэр дэх эцгийг ч алдаршуулахын тулд та нарын гэрэл тэдний өмнө тийхүү гэрэлтэй гэж. Тэгэхээр бид зөв сайн амьдрах юм бол бурханлаг амьдрах юм бол хүмүүс биднийг хараад тийм ээ энэ ямар сайн хүн бэ гэж хэлгээсээ илүү энэ хүн яагаад ийм сайн болж байгаа юм бэ? Яагаад та надад ийм сайн хандж байгаа юм бэ гэж асуух үед миний бурхан надад сайн хандсан учраас ийм өөрийн бурхныг дагахдаа танд бас сайн хандж байгаа юм гэдэг энэ зүйлийг гэрчлэх боломж байдгийн. Өөрөөр хэлэх юм бол бид бурханлаг амьдрснараа зөвхөн өөрсдөө алдаршрах биш, харин биднээр дамжуулан бурхныг бид алдаршуулахын төлөө бурхны бидэнд хаваалцсан чанаруудыг одоо төлөвшүүлж, төгөлдршүүлж амьдрах ёстой байдаг юм аа. Тийм учраас өөрийн бурхнаа таньж мэдээ, өөрийн бурхны замаар дагаж явь. Тэгээ түүнийг алдаршуулж, түүний зан чанарыг өөрийн болгож төлөвшүүлж амьдрий. Эцэн та бүгд гээвэ дараагийн жилд уулзах хүртлээ төр баяртай.
Thank you.